За тэгвэл эхлэх үү? За эхлэх үү? Бил нөө. Тэ яри тээ. Аа, үгүй. Хихсууч мөгөөд нам болт. За. Их тэр я харина. За. За сайн байцгаа нөө. Хосын жор эхэлж байна. За тэгээд одоо үзэгч таа бүхэн болоод гайхалтай бас хосын жорыг одоо өмнөх хосуудаас болвол бас мэдээж авч танилцсан байгаа. За энэ удаа бас нэгэн гайхалтай хос олоход бэлэн болоод байна. За тэгээд арт түмний дунд, за тэгээд дээрэс нь бол олон бас өсвөр насныхны дунд бол бас хит болж байгаа. Манай мисмеризми хоёрын маань бас нэг нь өнөөдөр гэр бүлийнхээ үнтэйгээ хамт ороход бэлэн болоод байна. За тэгээд өнөөдөр энэ хоёр хосынхоо жорыг бүгдээрээ хамтдаа сонирхё. За сайхан зүншж байна уу? Оо сайхан, энэ жил бас айгүй их айгүй сүүл дулаарч байна. Бас гадаа жоохон сэрүүхэн тийм бас айгүй бүр халуун болчаагүй байна. Тэгээд ахыгч хоёртаа бас охинтой болсонд нь минь төргий, анайдаа бас баяр хүргэе. Та мундаг төрсөн байх. Баярлалаа. Яа. Өтөөс чи одоо 10 сар те маамал нь одоо. Оо за. Манай тий манай хүн чи үзэж байгаа л оо оо ингээл оо ингээл ээж болш миний хай зүгээр хоп. Хажилтаад. За анагийн техник харсан юм шиг хажилтаал хав. За ингээд бүгдээ одоо нэг сайхан танилцъя. Онлайнаар энэ анхудаагаа холбогдож байна тий. Тэгэхээр та хоёр маань бас үзэж байгаа үзэгчдэд бас нэг өөртөөгээ сайхан танилцуулахгүй юу? За миньэр. За. Намайг Намун Зүйл гэдэг. Би одоогор сурж байгаа. Мөнси хуйлд зөв сургалт сурдаг. Болцно. Өндөр орд төрсөн гэх бүхний хэлбэл болж. За. За сайн байцгаана уу гэд. Бас энэ маа бичлэгийг үзэж байгаа бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргье. За намайг Даштовгийн ганц гэдэг айлын баг. Дээрээ 2 ихч, 1 ав, 1 ээжтэй. Айлын баг нэг их хүүхэд байна. Гэтэ бас их биш. Багасаа их өөрийгөө их бие даасан. Тэгээд хүүхд хүмүүс мисмисмэр айгуу сайн мэддэг. За би нэг найзтайгаа битээр ингэ сонирхлоороо богино хэмжээний видео хийдэг болоод тэгээд өөрсдөө хөгжүүлэхийн тулд бас кино урлаг руу ороод бас баг багаар сураад 3 мэтэлээ саяхан үлгэдэж авсан. Тэгээд бас айгүй бас дажгүйс амжилттай бас тэгж бас амар том алдчаагүй тэгээс гайгүй. Тэгээд хөдөлмөрлөл явж байгаа залуу байна. За тэгээд саяхан бас битээрээс аавч хоёр болсон. Тэгээд айгүй бас гоё. Тэгээс яг энтээс давхцаадас ахагч хоёр битээрийг бас энэхүү бас хосын жартаа оруулсан дээр айгүй баярлаа. Нэр төрэрэг байна бас айгүй гоё. Тэ үзэж байгаа бүхэнд айгүй гоё гоё энерги өгөөд бас гоё гоё үрд нь айгүй гоё мундаг олон хүнийг бас хайрын гоё. Илүү бадраах болтугай. За ярьж үү. Яста мундаг ярьж. Гүнээрээ за ташрамт та хоёртаа бас баяр хүргэе. Утгаа байж болох ч байгаа. Дээрээс нь. Одоо 10 сард эхлэх гэсэн одоо юу вэ? Одоо 6 сар. Оо за. Тий. Пресэй төшөөд тоглоод юу хосын жараар хин цогтой хоёр хоёлоо орох юм шиг байна. Хос гэдгсэн чинь нөө найзаараа хос гэж ойлгосон юм болоо гэж тоглоод хэлсэн. Төшөө бүр гайхаа. За. За хосын жармаа нэг үндсэн нэг 5-6 асуулттай байгаа. За тэгээд хамгийн ихний асуулт маань мэдээж та хоёр маань анх яаж танилцчихсэн? А танилцахаасаа илүүтэйгээр анх бас яаж дурлаж те сэтгэл зүрх тэр нэг оч батарсан тэр мөчийг нэг дурсдаг байгаа мэдээж нэг түүх бол байхгүй бах тус тустай түүхүүд байдаг баха гэж бодчихээ. За хинээс нь хэлэх үү? Догдолсон тэр гоё мэдрэмжийг нь л чи. За би эхлэв тэгэл чи тэгэл. За хамгийн анх бол бүр айгүй олон жилийн өмнө наа өөрө харж ирсэн гэсэн те. 2 жилийн өмнө яг цогтоод тэгээ би тааралдаж исэн. Тэгээ би тэр үед нэг манай зөвхөн найрамдал багшилдаг байсан гэдэг юм мэддэг байсан хэвгүй. Тэгээ 2 жилийн өмнө нэг явж байгаа санаанд үнийг таарч исэн. Манай нэг найз цогтойгийн ээлжинд амарч исэн гэд. Тэгээд нэг хаарч исэн. Ах тэгэж хаарч исэн тийм ээ. Тийм. Тэгээд манай нисвэрсэн байна юу цогтойгийн ерхий газартаас хамтарч ажилладаг. Тэгээ нийгэмдээс хэрэгтэй зүүн мэс чиг өсөр насныхандаа бидрээр бас их дамжууж ажилладаг. Тэгээ бид нар нэг юм нэг нэг аян зохиогдоод энэ нэг одоо хүчирхийллийн эсрэг юм хүүхэд эмгтээчүүдэд хамгаалаг гэсэн аян зохиогдоод тэрэн дээрээс бидэрт нэг бичлэг хийлэгтэй. Манай нэг цагдаа ахын бидрийг нэг сургууль дээр аваачаа. Тэгээд тэр сургууль дээр очиад тэр сургуулийн бид зураг авалт хийсэн. За тэгээ байж байгаа бүр яг ингээд
тэмдэн зураг авалт дуусчаа тэгээд нэг манад очил бас нэг зураг авалт хийх ёстой байсан. Син чи нэг охин сонгох хэрэгтэй байна. За тэгээд тий тэгээд яжсэн чи харж байгаа нэг манаа нэг туслах нэг хоёр охин үлдээч. Нэг нь манай хайр, нэг нь манай ари ангийнхаа хүүхэд. Тэгэл би харж байгаа нэг ийм нэг юу зохиомж нь болохоор ийм байхгүй. Анх нөгөө нэг яг ямар байснаа санаараа гээд одоо ингээд одоо би одоо ингээд тий одоо эхнэрээ ингээд ямар нэгэн байдлаар уурлаад хэрэлдээд ингээд яг ингээд зөхгөөд гараа атхангуут гар нь ховраад хамгийн анх ингээд нэг гараа таалгуулаад тэр нь таан гуут нь ингээд нэг сүү тавих бүгж гарч ирж байдаг. Яг тэрмээр юу болох хичээсэн байх хэрэг анх яаж гуйж авч яснаа санаарай. Анх яаж араас нэг шаарилж яснаа одоо ингээд өмнө гараа атхахтаа бүгж нууж байсан бол одоо ингээд хүчрхийлийн хэмжээнд дөр очиж байна. Энийгэ болоорой гэсэн мессеж илэр хэлэхгээд. Тэгээд нэг хоёр охин байсан. Тэр харж байгаа алийн сонхоо зөхтэй хүн би харж байгаа. Харж байгаа хайраа гарсан. Арай нэг тийм доожоогүй тийм дараахан бие хамгаалах боломжгүй дараахан болохоор артлын хүн сонгоч юм. За тэгээд манад очио бид нар нэг бичил ёо бичлэг зураг авалтаа явьж байгаад ингээд яг ингээд нэг бариад ингээд зүгээр ингээд нэг гараа хатгаад ийм систем байдаг байхгүй ингээд яг зөвхөж байгаа юм шиг тэгээ гарнаасаа шилждэг зураг авалт нь. Тэгэл яг ингээд бариад ингээд шилдсэн чинь ингээд би чинь нэг өмнө эмхтэн өмнө рүү далааж үзээгүй. Тэгэл ингээд далаагаар гараадсан чинь манай чинь нэг аим өөрчлөлттэй. Тэгээ яа нэ хөргөлд чи хаан. Өмнө ингээд бүр яг тэр үед бүр аа хараад яа нэ хүмүүс яаж гэж эмхтэн нэг нэстэй гар хүрч чаддаг байна ийм хүн. Тэгээ яаж одоо тэг ингээд зөв чаддаг байна гэх. Тэгээ яг тэр нь бүр тархинд үлдсэн. Яг ингээд аим хөөрх ингээд яа нэ наа зөвчөөд гэсэн тэг хөөрх хаалц гаргаад тэгэл тэрнээс хойш нь яг зөв холдуулснаас өрөөнд бодогдоод ээ хөө амар тийм нэг гоё тийм нэг тий нэг одоо эмэгтэй хүн чинь ингээд ямар нэг юм хамгаалуулж ямар нэг юм халамжлуулаад үргэлж юм гоё хин нэгний хажаад юм нөмөр нөлөнд байх хэвээр санагдаад тэгээ тэг ингээд яасан нэг амар бүр хөөр хийсэн гэхдээ тэгэж амар дөрлж байсан аа ямар гоё тий ямар тэр юутэй л давхцаад юу гэсэн хайр очи данк гэж баларсан юм шүү дээ тий. Тий ингээд бүр айгүй бүр шокд орч байгаа юм чи юу вэ гэж манай хүний чи аа тэр харцмац зөглөө юу гэсэн хэлсэн. Юусе дот ууг нь бол гадна талтай болоо цогтой болоо ингээд амар хүчрэхэд чи дүр бүтээгээд өгдөг. Дотор дан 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 болцол явж ирсэн юм шүү дээ. Хайр тий. Тий. Тэг энэхүү бичлэгнээс гарсныхаа араас манай цагдаагаас юм нэг бидэрт юу статистик өгдөг. Энэ бичлэг гарсаас хойш бас ийм энэ гимт хэргийн хүчрхийлэл юу бас нэг төдөөвөр буурсан байж мэдээж бас мэдээлэл өгдөг Монгол улс. Тэгээд тэрнгээрээ бид нар айгүй бас урам хат. Тэгээд энэхүү битээ манай хүний орсон тэрхүү бичлэгээс айгүй амжилттай үзэл сайтай хүн болон тэгээд ам сайтай айгүй сайн явсан. Ямар гоё юм бэ. Тийм бага. Харин олон гэр бүлийг хамгаалж гэр бүл болж. Аа ёстой гоё юм байна. Тийм бэ. За намаа нэг. Аа тэгэл яг бичлэгэнд нь ингээд сонгогдвол тэгээд нэг сүртэй цогтой надад таашгүй. Тэгэл дээр маргааш нь арийн натр юм бичлөө. Би хэлчихлөөч хэлчихлөө. Би бичээ шүү. Тэгээд юм бичээ. Тэгээд маргааш битээр нэг уулзахар алсан юм ямарчлээсэн. Тэгээд битээр уулзаад тэгээ бид тэр тэр үед чинь нөгөө коко гэдэг нэг хүүхэлдэг юм гарч ирсэн. Тэрийг үзэхэр болоод тэрийг үзэл явж байгаа л тэгэл нэг сүртэй удаагүй талт юм а бид тэр. Хайсан намаа. Долоо нүсрээл нэг 7 хоног болцсон аа. Тэгээ нэг ингээд зөгтөөд бол анх л бүр ингээд яг хараад байл ингээд амар дурлж мурлаг байхгүй яг үнэн. Тэгээл айгуу тийм ихтэй анх холнод айгуу шудраг айгуу таалагддаг ус айгуу ингээд яг хилэгсэн юм а хилчдэг тэр зам надаа айгуу их таалагд. Ер нь тэрнгээр нь ер нь бол амир таалагдчихсан гэж хэлж болно ер нь. Ер нь. За тэгээд ерөнхийдөө яриад яг хизэнүүд сэтгэл догтлсон бэ. Яг ингээд тэгээд битээр буцаад нийлсэн юм а яг нэг төрсөн өдрөөр битээр манай хүү нөгөө манай бүр найз руу бүр ингээд чап чийд бүр ингээд өрсөн өдөр бүр ингээд амар хөөрхөн ингээд юм битцээ сахгүй. Тэгээд би тэрийг ингээд хараад амар сэтгэл хөдлөж исэн миний. Тэгээд бүр өөр чинь салаад дараа 2 сарын хугацаа болсон юмсан харцгүй болдог. Тэгээд би нэг тууштай тэгээд ер нь юмнд айгүй юм амар юм хөдөлмөрч байдаг замд нь ер нь бол таалагдсан амар тэр үеэс л ер нь эхэлж айгүй дурсан. Ер нь бол амар хөдөлмөрч манай хүү тийм замд нь илүү их дурлж татгдсан юм уу та?
залуусаа хөдөлмөрлөлгөө. Хөдөлмөрлөх хэрэгтэй. Хөдөлмөрлөл эзэн хичээвэл заяач. За за ямар гоё түүхт юм бэ тий. Харин тийм бэ тий. Ста гоё хүмүүс хүүхдүүдтэй ч гэсэн яриас авах гоё дурсан юм тий. За тэгээд одоо эхлэл ингээд дурлаа, танилцаа дурлаа, үйл явцсан ингээд цааш өрнө явсан тий. За мэдээж хасын харилцаанд бол дандаа инээгээл жаргалтай байгаа л байна гэж байхгүй. Үйл ажиллагаах юм гарна. Сая та хоёр бас хэллээ. 2 сарын хугацаанд салж исэн, хол тустай байсан гэсэн. Тэгэд яг энэс улбалаад үйл ажиллагаах үед бүр одоо салах дээрээ тулах юм нөхцөл байдал үүсэх үед ч юм уу тий. Ийм хөнд үеийг та хоёр хэрхэн яаж давсан бэ? Тэр нь залуу бас босод хосоод маань үзээд та хоёроос бас сургамж үлгэр жишээ аваад цааш та хэрэгжүүлэх гэвэл та хоёр манд гоё жишээ дараа гоё ярьчвал тийм. Юу нэг аль аль талдаа яах хэрэгтэй одоо бүр салах дээрээ тултлаа асуудал хүндрэх үед юу нэг аавал зүгээр үү тийм. Хайр гэдэг чинь яг өөр зүйл байд юм бэ ингээд шүү манай. Хайр бол шал өөр юм дээр тогтсон юм байна лээ. Одоо итгэл ойлголцол хоёр дээр баг тогтдөг гэх юм уу. Тэг хүн ингээл хайртай л бол бүх юм болсон нь бол бас биш. Яг гоо ингээд зөв итгээд яг зөвөр ойлгож чадах юм бол тэгээд манай хүн ч бас анх нөгөө би чинь нөгөө Facebook-ийн бичлэг хийдэг. Тэгээд ингээд маа бичлэг айгүй олон өгтөө тоглоулнаа. Бид чинь бас нөгөө үзэхэд бас гоо зүйл тэгээд айгүй бас гоё гоё өгтөө тоглоулдаг байхгүй юу? Бас ингээд өнгө үзэмжээс хараад бас тийм гоё юм үзэг гэж одоо тэмүүл манай хүн чинь анх намайг чинь зөвөр ингээд нэг тэг зүгээр ингээд нэг найрж байраа тэгээ явж би болохоор бүр яг жигнэс өдөр дурлацсан тэгээ би хилдэг байсан тэ хойлоо соона найдвартай чи зүгээр яг хилдэгээс ах гоё цогтуд ерөөсөө ингээд за зөвөөсө хутлаахтай л хийж өгдөг гэсэн хаанхал цогтээ тэгээд сүүл рүүгээ ер нь бол одоо ингээд хосууд яг тийм одоо нэг тийм хилдэж байгаа ч юм уу тийм хэцүү үед ер нь бол аягүйсээ бит хоёр бол аягүйсээ ярилцдаг би биндээ шууд үнэнгээ хилдэг чи юм байна би ингээд болохгүй байна чи тэр чинь ингээд болохгүй байна. Тэгээд ер нь айгүй ярилцчихээд ер нь бүх юмдаа айгүй хүрдэг. Бид хоёр бол тэгээд бас ингээд амар хэрэлдэхгүй бол гарна. Гэхдээ бид хоёр заавал ярилцдаг. Заавал одоо цогт манай цогт ер нь бол айгүй хөлдсөнгөө надад ер нь бол за уучлаарай би ингэ мен дээр алдсан байна гэе. Ер нь алдаагаа цэсээр айгүй хичээдэг. Тийм болохоор ер нь бол айгүй харилцаа юм гай би тэмсэн. Ир хүмүүс чинь боож л үгүй. Одоо нөгөө нэг юу яг хорд гарцсан хүн гэдэг шиг одоо тийч амар нэг миний зүүгээд нэг амар ингээд хүн чинь нэг өөрийгөө өмөрдөн шүү дээ. Ер нь бол нэг амар өөрийгөө өмөрөөд шаардлага хамгийн гол нь эцсийн үр дүн гэдэг. Тэгээ битээр ер нь ага чатар их маргалддаг байсан. Тэгээ за хоёлаа ер нь ямар нэг асуудал гарвал чатлаа болоо. Шууд зүгээр уцаар яри. Эхлээд яри. Тэгвэл ингээд чат матач яг нэг зүг ойлголцож чадахгүй. Тэгээ нэг тэр талаараа. Тэгээд анхос би бас нэг битээр чинь бас нэг салцсан байж байгаа. Би ч бас үнэхээр хайртай тэгээд гэтэн сар 2 сарын турш ингээ айгүй сайн бодож байгаа төрсөөдөр нь болохоор нь би бэлэг өгөөд тэгээ тэрэн дээр наа одоо хүртэл сайн юм байна гэсэн нэг жоох юм гарч ирсэн юм шиг байна. Тэгээд тэрнээсээ хоошоо би ингээ яг би шинэ үнэхээр чин сэтгэлээсээ хайртай над юм би итгэх хэрэгтэй гэв. Тэгээд бачаад би чинь бас ихэлж яснаг хардаж нэг алданга. Тэгээ нэг хардаа. Тэгсэн чи манай хүн шууд шудраа. Чи хардж байгаа зүгт болно. Тэгээд яг хардааг болно. Хардтал ёс дэм юм байна. Манай хүн ч амар одоо үед чи хүнийг таних айгүй хэцүү болсон шүү дээ. Ингээд ямар нэгэн байдлаар тий мөнгө хараад байгаа мó, амьдрал хараад байгаа мó тий. Тэгээд ингээд хүний зан авир бүх юм хараад байгаа мó. Манай хүн бол амар тий. Би ч нэг багасаа айл юм баг тэгээд найсартайгаа өссөн юм амар юм. Хөдөлгөөнтэй хүү баггүй юу. Тэгээд манай хүн болсоор бага айлын ганц тий амар хайрын дунд өссөн хүн чинь шал өөр юм. Ээжэрээ үргэлж хайрлуулаа өссөн. Юмиг амар тэгэж айгүй гоё зөвөр зөөлхнөр бодд юм байна. Би чи ингээ найс хөтөгөө ингээ бүр багаасаа ингээ тэ баа шта нэр гадуур хоноод ингээ найс PC-ийг тоглоод ингээ бүх юмөө үздэгөө үздсэн юм чи амар муу санаа толцсон юм нэг бодлоо. Юм ингээ нэг хийдэх гэдэг нэггүй тэгцсэн болоо. Энэ яг тэр нэг залуу тэр яг тэгсэн юм шиг яг ухаад үзэхээр юу ч байхгүй. Тэ ингээ яг тэгээ манай хүн чи яг тийм нэг хайраараа өссөн тийм зөөлхөн. Тэ одоо ингээ явахц маа ингээ би бүр яг нэг бүр гэдэг зөөлрөө тэгээ ер нь юм гэдэг амир тийм энгийн байт юм байна. Тэг хит тос юм ингэж дэвэргэж бодож болохгүй. Тэгээ би одоо өтөрч юм бол айгүй ер нь юу ч болсон эмхтэн хүний тэгэл зөвчсэн буруучсэн эрэхтэн хүн бол нэг хайртал бол одоо бууж хөл ястаа гэж боддог шүү дээ. Одоо бууж хөлөө гэд юм алтахгүй шүү дээ. Гэтэ би бол хаяа бол цаг хэлчин тээ. Манай хүн бол битээгээ бивэнд шудрах хэлдэг. Яг Манай хүн бол нэг намайг уралхийн дэдэг ингээд зөөлөн мэдлэг хэлчихдэг чинь ингээд эн чинь тэгээд байна ингээд
би болохоор хаяас жоох ууртай хэлсэн. Тэгэхээр манай хүн ерөөсөө за за ойлголоо гэж хүлээж авчихсан. Зяа зяа. Би эндээ шудраг байх гэдэг нь бас их гоё юм. Маш том жор тий. Тий. Би биэндээ шудраг байж өссөн, бодсон бүгдийгээ ил гаргаж шууд хилчдэг тий. А дээрэс нь бүх зүйлүүд нь маш тодорхой байх юм бол хосын харилцаа бол улам л цаашаа гоё хөгжөөл хөгжөөл ингээд шат дахиад яваад байна уу. Энийг бол манай хоёрын бас түүх бас сайн харуулж байна тий. За тэгээд яг одоо бол ингээд бас хүүхд ингээд гидсэн дотор нь одоо ингээд байна. Ингээд хамт амьдрах нь тодорхой болчлоо. Ингээд хайраа олчлоо. Тэр хайраа олсон одоо ингээд хамтраад амьдрах гэсэн тэр мэдрэмж ямар байна. А тэгээд дээрэс нь бас тоо ирийн одоо ингээд залуу усуд юм бас нэг ирээдүйн төлөвлөгөө бас нэг сонсомоор байна. Юу төлөвлөж чинь яг энэ цаг мөчөд одоо ингээд хүүхэд бүрэлдсэн байна те. Тэр энэчнээс бас манай яг тоо ир шиг одоо яг ийм шатандаа яваа залуучууд маань аа бид тэр ийм төлөвлөх хэстэй юм байна. Ийм бодох хэстэй юм байна гэдээ бас нэг жишээ авах те. Одоо юу одоо ингээд беби тоол нэг том хариуцлага л та. Тэ бид тэр ч бас байр байхгүй машин байхгүй. Гэтэ бид тэр ч бас юу байна? Тас тэ хөдөлмөрлөе гэсэн хүсэл эрмэлзэлтэй надад бас хийх ажил нэ. Тэгээ энийг хамгийн гол нь завсар зайгүй хийх хэрэгтэй. Тэгээ хамгийн гол нь яг зардлаа багасгаад, яг хоригдлаа үсгэхэд яг нэг юмныхаа төлөө одоо яг зорж явах. Залуу хүмүүс ч юмэг амар тгийж нааша цаашаа нэг мөнгөд нэг хаан ханддаг шүү дээ. Одоо тэрийг өвчтэй аюу сайн багасгцсан. Одоо гадуур өнтөл иддэг бол тэ одоо гэрчтэй хямдхан бол идэхэд энийг мэддэг мөртлөө гадуур хоолч яадаг тийм ээ. Тэгээ одоо энэ минийг бас их цэгнэж эхэлж байгаа одоо беби төрөхөдтэй бас байранд орсон байх ёстой гэж өөртөө үзсэн. Хүүхдтэй болохоор ингээд амьдрал төр шал өөр аль юм билээ. Тэгээ ер нь бол бит хоёрын хувьд бол айгүй анц жаргалтай бүр өөртнийхээс бүр хийдтэй хийл ааж жаргалтай гэдэг юм бэ. Тэгээ ер нь бол анх эхэлж байгаа хэсүүд бол ер нь бол айгүй их юм бодогддөг. Одоо би яах вэ? Одоо бүх үйлдэл ер нь хинад хэлдэг юм билээ. Ялангуяа одоо ээж болох гэж байгаа хүнээс болов бүх үйлдэл хин бүх юмд ингээд санаа зовно ингээд бүх юм бүр ингээд шаал өөрөлт юм билээ. Тэгээ бит хоёрын хувьд бол ер нь бол одоо хүүхдийн хаан төлөө бүх юмыг одоо айгүй тийм гой байдлаар хүүхдтэй айгүй зөв үлгэр дуурайл өгөө. Тэгээд ер нь бол бүх юмаа багслах айдлах ингээд шинээр эхэлж байгаа юм хэрэгд бол ер нь бол бүх юмаа л одоо ингээд хинаад эхэлж байгаа тийм. За надаа нэг гой нэг супер асуулт байна. Тэр нь юу гэхээр намунатаа уулзаагүйсэн цогтоо одоо уулзсан байгаа цогтоо. За тэгээ цогтоотой уулзаагүйсэн намуна одоо байгаа намуна хэрэг өөрчлөгдсөн бэ? Хамгийн том өөрчлөлтүүдтэй нэг хэлээч те. За манай цогтоол би миний хувьд бол би олон айгүй юусэн цогтоогийн манай цогтоогийн нэг авууштай зам гэвэл айгүй хөдөлмөрч те юмэг айгүй ингээд нэг юма хийсэн бол тэрийгээ заавал эцсийн үздэг. Тэгээд тэр зам надад айгүй их нөлөөлж байгаа. Одоо би ингээд юм хийж байгаа бол яг одоо тэр одоо питерчүүд бибиний хатрал гэсэн үг шүү дээ. Тэгээл яг тэр зам нь одоо надад илүү их одоо нөлөөлж байгаа мó өмнө нь жоох юмд ингээд залхуун амддаг гэсэн нь бол одоо манай цогтойгийн тэр зам надад илүү их одоо нөлөөлж байгаа. За. Би одоо бас амар тийм айгүй бас тийм хөдөлгөөний айгүй хиндэг болсон айгүй яг нэг юм лугаа яг одоо зөв өөрөөд одоо чи хамгийн айгүй том хариуцлах хэрэгтэй хүүхдээс нь чи бурхан. Тэгээд айгүй сайгүй их баярлж байгаа. Тэгээд баярлахаасаа зүгээр хайж байгаараас их хариуцлага өөрн. Тэгээд хамгийн гол нь надаа тэгээд эхнэр хүүхдтэй хариуцлагатай мундаг аа болохыг айгүй хичээж байгаа тий. Яа тэгэхээр одоо Монгол улсад бол одоо яг үүндээ энд салцтай амар их байна. Одоо нэг бэбитэй болчоод хүүхдүүдтэй болчоод залуу хүмүүс салаад байна. Энд бас яг миний ойлгож байгаагаар бол бас тий юу гэвэл одоо нэг харилцаанд ордгийн бас юу нь бол гэж бодоод байна шүү дээ. Тэгээд битэрос тийм ч бас амар бас тийм битэрос насны бас жоохон зөрөөтэй тийм. Тэгэхээр би яг ингэж боддтой. Зүгээр миний бол шүү. Аа ихтэй үний бас нэг хорн гарна гэж байдаг юм шиг байна. Миний нэг хор гараад байна. Манай тоо. Одоо би нэг яг тэрмээр юу болж байгаа юм бэ? Би бас амар бисэд болдог учраас 10 жил тийм. Тэгээд тоглоод дууссан. Тэгээд бас Yern bol neg aim bas neg show цангийн мал байх үед байсан оюутан байхад тэгээ яг ямар байдгийг мэддэг болсон. За тэгээд 50 татдаг уугийн багаасаа татдаг байсан. Тийм тэгэхээр одоо нэг аймагт хэр баргийн юмд ингээд нэг найс цааш өсөрчихгүй пишэрүүнийх явчихгүй уужидад явчихгүй. Тэгээ нэг аймаг нэг мөнгө нэг хитэн дөр харахаараа нэг аймагт гэж нэг аймагт бие тоогод би төвтө болчихгүй. Тэгээ яг хүн яг ингээд юм үзээд ирэхээр аймагт юм. Одоо яа тийм бэ? Хорн гараад ирэхээр юм аймагт 50 болчихсон юм бэ? Одоо битэр бол нэг амар маргалтад байх юм байхгүй. Битэр одоо за
Үнэхээр маргалтныг бол одоо цаг гарахгүй нэг хаяа маргална. Гэхдээ манайхын аа ойлгодог. Гэтэр ажил би ажлаа хийчих, гэтэр амьдралтай цалинтай мэдээж сайхан амьдралын төлөө явна. Тэрийг манайхын ойлгодог. Энэ бол айгүй сайн. Хамгийн нэгт тэгээ би нөгөө нэг одоо найз охтодтой илүүдтэй юу шилжих гэдэг нэг хэрэг ажил хийж байгаа нөхрөө айгүй сайн ойлгоороо чаавас халамж гаргаж чадахгүй ч гэсэн цаана амар их том зүйлийн төлөө ингээд бүх эрүүл мэндээ золиослоод явж яадаг шүү бас хэрэгтэй хүмүүс. Тэгээд ер нь ямар нэгэн хүнтэй танилцахаар бол ямар нэгэн хүнтэй ингээд гэр бүл болох ч байгаа бол тэ мэдээж тэр хүнээ сайн тунгааж сайн бодож яаж бас сонгороо. Тэгээд ер нь явж яаж хорн гацсан юм бэ? Ирээд үгүй бодвол тэгэхгүй нэг ажилд ордог нэг санамсаргүй анх удаага бишэд болж үздэг. Тэр чинь хобби гэдэг утгаараа хүнийг амар авчдаг байхгүй юу? Биш тоглож байсан болохоор бүр тогломоргүйсэн чинь яг анх тоглож байгаа юмсад орчтой. Тэгээ ер нь бол яг юмиг ингээд яг тунгын тааруулаас сурцсан үед бол нэг хэцүү юм байхгүй. Нэг амар эмгтөөний эвийг болох бол гайгүй шүү. Яа. Хорн гарцсан би нэг инээтэй юм санаанд бодлоо. Тэгээ яарч байгаа. Саяал дүн гэсэн штэ цагтаа нөгөө бичлэгэндээ дандаа нөгөө гой гой охтууд бичлэгэндээ их оруулдаг байсан гэд. Олон нөгөө гой гой охин харсараа гад одоо эмэгтэй хүн харсан ч гэсэн. Тэр сонирн биш болсон юм байна штэ. Сонирн биш л. За дараагийн асуулт асуух уу? За тэгээ чи асуу. Би хоёр асуулт асуусан шээ. За та хоёр маань сайн ярьсан. Ажил төрөл санхүүгийн талаар ярьсан. Тэгээд ялангуяа залуу асуудаас энэ асуулт маш чухал байгаа. Манай нэвтрүүлэгт хүмүүс айгүй их ингэж мессеж өчдөг байхгүй. Тэр нь болохоор санхүүгийн тал дээр бид нэр яг ингэж хинээс хин нэгнээс зөвлөгөө авъя гэхэлээ ямарч тийм одоо санхүүгийн талаар зөвлөх одоо хосын гэр бүлийн шүү дээ. Тэр санхүүгийн талаар зөвлөх одоо мэдээлэл ч юм уу юмнууд их муу байна. Тэгэхээр танай нэвтрүүлгээр орж байгаа залуу гэр бүлүүд юу санхүүгийн асуулыг яаж зөвцүүлт юм болоо? Юу гэр бүл дундаа ижил одоо тэгш 50-50% эрх тэгш байдлаар юм а шийдвэрлэлт юм болоо? Эсвэл юу н цаашаа хоримтлаа хин яад ээ? Энэ талаар ингээд залуучуудын тухай сонсомоор байна. Тэгжиж бид нэр ингээд энэ суралцмаар байна гэсэн. Тэгээ тийм учраас бид нэр хос алганаас асууж байгаа. Гэхдээ бид нар бол нарийн ширийн бүр зарцуултыг нь сонирхохгүй байгаа. Хамгийн гол нь ерөнхийн ингээд танаа одоо гэр бүлийн санхүүгийн төлөвлөгөө зар баримтлж байгаа. Тий, баримтлж байгаа бодлого нь гэр бүлийн тий. Яавал зөв гэж бодлоо. Манайх бол нэгт манайх санхүүгийн хамгийн чухал нэг зүйл бол эхлээд хөдөлмөрлөл. Хөдөлмөрлөж чиж мөнгө орж ирнэ. Хөдөлмөрлөхгүй зүгээр сууж чиж мөнгийг хөрөнгөлүүлнэ гэж байхгүй. Тэгээ би ингэж боддоо штэ. Санхүү яа шидэгдэг гэхээр бид хоёр ер нь айгүй хөдөлмөрлөдөг. Шийдэг зүтгдэг. Одоо Монголд бол ер нь ингээд санхүүгээ шийдэх айгүй амархан. Ягаад тэгэхээр би саяхан нэг Японд явж ирсэн нэг азар. Чинь Японд ч ингээд 150 сая хүн одоо ингээд амьдрлаа санхүүгийн ингээд өндөр түвшинд очихын тулд хичээдэг юм байна. Хоорондоо өрсөлдөж Монголд болохоор энэ том газар нутгаар дээр өсрөө заа нэг Улаанбаатар сая хүн байлаа гэхэд тэрний талын залуучууд тэгээ үлдсэн талын тал нь одоо мэдээж нэг залхуу байгаа. Тэгээ үлдсэн тал нь ингээд нэг өглөөс ирдэг үе юм байгаа. Тэгэхэд бол надтай одоо яг миний үед бол надтай өрсөлдөх хүн бол өсрөөд нэг 100 200 мянган хүн байгаа. Гэхдээ харин энэ Монголд бол зах зээл бол байгаа. Хамгийн гол нь хөдөлмөрлөөд гараад ирэхэд аюу амархан. Одоо бид хоёр л юу санхүүгээ ер нь бол гайгүй шийдчихэж байгаа. Ягаад гэхээр манай мисмерисэн маань бид хоёр ч бүр 0-осо бид нар одоо ингээд ямар нэгэн байдлаар одоо ингээд бараа бүтээгдэхүүн сурчлах байдлаар видеонд контент оруулна. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр бидний 2 жилийн бас ингээд хөдөлмөр. Тэгээд үзэл цайтай ийм болохоорас ингээд ер нь бол бас гайгүй үн өртгөр хийдэг болсон. Тэгээд хажуугаарнаас 3 кино хийж гээ. Тэгээ би ер нь яг тэг хажуугаар нь бас илүү дутуу юмд мөнгө зарахгүй гэхдээ бид тэр нэг амар сүртэй мөнгө ингэж юу яадаг вэ? Аа нарийн ингэж ханддаг юм. Бид төрлүүлээд ингэж ингээд бүр амар тэгдэггүй. Гэхдээ ер нь бол нөгөө нэг одоо нэг илүү зартлуудаа одоо хэрэггүй зартлуудыг ер нь бол багасчихэд л. Гэхдээ ер нь бол миний бодлоор бол айлх утга заавал хөрөнгөлт байх ёстой тодорхой хэмжээний одоо баг багаар ингэж хөрөнгөлөөл яв тэр нь одоо хэдэн жилийн дараа хэдэн сарын дараа ч юм аа их мөнгө олцсон гэдэг. Тэгэхээр ер нь бол мөнгө хөрөнгөлүүлж сурах тал тэрийг л одоо аягүй сайн одоо хөвшмээр юм шиг байгаа. Ер нь бол ингээд одоо бид нар чинь ингээд нөгөө ингээд хийчихэл ингээд өрчгөл идэг штэ. Тэггээр ингээд заавал хөрөнгөлүүлээд багч гисэн одоо би одоо баг гэж мөнгийг одоо олохгүйгээр шууд тэрийг ингээд хөрөнгөлүүлээд тах юм бол ер нь л хэрэгтэй. Тийм. Бид хоёр бол одоогор бол яг бүр ингээд яг ингээд хившсэн хөрөнгөлөл ингээд бол үүсгэегүй байгаа ч гэсэн ер нь бол төлөвлөж байгаа. Тийм. Миний хувьд болохоор зүгээр
хөдөлмөр. Тийм л мөнгө орж ирнэ. Хөдөлгөөл мөнгө орж ирнэ. Яг үнэндээ. Залхуурж болохгүй. Хөдөлжээж л энэ ажилсан хүний амт тосно гэдэг шиг. Хэр сайн чи хөдөлмөрлж чадчихын бусдаас илүү ирцэрэд, ирц сэтгээд, ихт хийж сурж. Тэгэл санхүүч аяан да. Зөөгч хийгээд ч сардаа ингээл 300 400 аваад өөргөө зөвхүүлж байгаа хүмүүс зөндөө ш. Тэр нь тэгээ баг багаар менежер болоод дээшээ яваад өөр албан тушаал руу яваад. Би ч өөртөө олон төрлийн ажил хийж байгаа. Амьдралаар хүмүүс. Ямар мундаг юм бэ? Би анх удаа сонслоо шүү нэрээ тий. Яг санхүүгийн юм дээр нэгт хөдөлмөр гэж хэлдэг чинь нэр үнэхээр ботсон чинь зөв юм биш шүү тий. Хөдөлмөрлөөгөө ээжэж юм аа. Тий, хөдөлмөрлөөгөө ээжэж хоригдлыг үүсгэх гэдэг дайраад байдаг. Тий, босууд бий дээ шүү тий. Тий, бэлэн мөнгө олчих гол, амар аргаар мөнгө олчих гол тий. Зя, мундаг байна аа нэрээ. За, дараагийн асуулт нь. Зя, одоо их гой нандин мөч ирлээ. За, юу вэ гэхээр өнөөдрийг болтол беби эндээ нүд нүд рүүгээ хараад чин сэтгэлээсээ яг юунд нь талархаж бахархаж явдгийг тэрийг бас яг ингээд амьдрал дээр бид нар бие биенээ гаарчаал арай над руу харж ийгээл би чамаар ингэж бахархдаг гэж ярина гэж бас ховор өгдөг. Тэгэхээр манай нэвтрүүлгийн гол одоо энэ маш гоё хэсэг нь байдаг. Тэгэхээр та хоёр маань яг бүр яг бэбиндээ зориулаад бид нарын өмнө үзэж байгаа үзэгчдийн өмнө үлгэршээ болоод тийм бэбинийхээ юугаар нь хамгийн их бахархдгийг араас нь өршлүүлээд юунд нь талархаж явдгийг гэдэг их миний арилгах уу би их л за аа чи сэтгэл хөдлөлөө айгу үгүй цаа ойлгосон хараа өдрөө харж байгаа юм уу би минь руугаа хараад байна яа чи гэдний хэлчихгүй за бид хоёр бол ер нь бол бэбинд айлхлах гоё үг хэлхийг ер нь бол одоо хүсэмжилдэг бид хоёр ер нь бол бэбинд дандаа гоё үг хэлдэг тэгээд цогтой одоо хамгийн их бахархаж ярддаг юм гэвэл айгу хөдөлмөрч тэгээд нийгэмд айгу тууштай тэгээд миний үгэнд айгу сайн ордог гэхгүй тэгээд тэгээд юмнд айгу ингээд одоо нэг хүний нэг хандлага гэж байдаг шүү дээ зөв айгу зөв хандлагатай тэгээд айгу тийм жоохон хүүхчиг ерөөсөн насандаа бэмгүй ингээд айгу жоохон хүүхчиг ингээд амар тийм өдрийгөө занд нь би айгу дуртай тэгээд миний хамгийн бахархаж ябдаг юм бол тэр цагтаагийн минь одоо хөдөлмөрч тэгээд айгу тийм идрээгүй буруу зуршилгүй өдөө өртөл ингээд ямар ч өөртөө буруу зуршил тейж яваагүй тэндээ тийм за одоо би ч одоо юу миний хайрч одоо хайртай одоо хайр гэдгийг одоо ойлгуулж байгаа хүн шүү дээ яг би яг үндэг хайр гэдгийг ямар гэдгийг сайн мэддэггүй байсан яг тэгэл эмэгтэй хүмүүс те ингээд энэ 20-оор төр эмэгтэй хүн байна яг ээжээсөө хамгийн сүүлийн минь над яг үгээр хайр гэдэг зүйлийг үнэхээр яг ойлгуулж өгсөн тийм хүн. Тэгээ яг ээжээс хойш хамгийн их одоо яг нэг хайрыг ойлгуулж өгсөн хүн бол чи. Яг тэгтээ яг хайр гэдэг чиг гэдэг сонин. Хүмүүс ярьдэн шүү дээ хүн болго хайр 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 байдаг гэж ярьдаг тий. Хайртай хайргүй хайртай хайргүй гэдэг. Тэр үг бол зүгээр үг байхгүй юу? Яг хайр бол яг дотроо нэг зүрхэндээ шал өөр гэдэг тий. Яг үнэн жинхэнэ хайрыг хайртай ингэж ойлгуулж бас ингэж тий. Наагаас яг энэ хайраараа өргөлт тэтгэж намаагаас юм шал өөр өөрчилж жинхэнэ хайрын хүн болгож жинхэнэ яг зөв хүн болгож байгаа да сайртай энэ хэрэг баярлж байгаа шүү нартай шүү. Оо ямар баярлээ. Би бүр ээ браво хөөлтөө. Хайр ингээд бүр тий яа. Хайр ингээд сэтгэлээсээ ингээд өөр рүүгээ хараад ингээд яг ингээд сэтгэлийнхээ үг ингээд сонсож байгаа ингээд хөндлөнгөөс харж байгаа биднэрт хүртэл ингээд бүр сэтгэл хөдлөөд ирчихсэн байхгүй тий. Тийм. Яа наа үчиг жоохон хөцгий. Тэгээ яг би нөгөө яг хүмүүс ингэ хайртай хайртай хайр гээд баг бахад хайр гээд дээшээгээ яригддээ штэ. Тэгэл яг эмгтөө хүн гэдэг бол би яг айгу бас айгу олон ихчтэй. Тэгээ яг хайрыг айгу сайн мэдэр. Тэгээ хүн яг ихтэй хүн яг явж эхнэрээсээ яг илүү яг жинхэнэ хайр яг мэдэрдэг юм шиг санагдсан. Тэгээ яг манай ёо ээжэс нэг амар мундаг хайрладаг байсан. Тэгээ ээжэс нэг хойно арт яг үлдсэн манай яг одоо ихнэр болчихоо. Тэгээ ихнэр амар гоё тийм. Итгэхгүй юм. Би юу бүхнийг мэддэг гэж өөрийгөө боддог байсан 20-д хүртлээ. Тэгээ би бүгдийг мэддэгээ би багасаагаад яг манлаалаад өссөн 10 жилдээ ингээд юмд аягүй итгэхтэй өөрөнгөс ивсэлтэй. Тэгэл хайр ийм байдаг гэж бас ингээд багш байхтай аягүй их ярьдаг байсан. Хайр ийм та нар ингэж хүнийг харилцдаг, ингэж хүрэл харилцдаг. Яг жинхэнэ хайртай тулхаараа хайр чи өөр юм биш үү? Үнэхээр шал өөр тийм нэг одоо амар тийм гоё төсөлтэй яг ийм гэд хэлчих болдгоо. Тэ яг нэг дотор мэдрэгдэг. Тэ нэг их өөр зүйл энийг айгүй яг хэр баг юм бас аав айгүй бас тэ мэдэрч чаддгүй. Яг зөв хүнтэйгээ яг зөв хүнээ сонгож чадсан хүн айгүй төвчээртэй хандж байгаа зөв сонголт
яаралгүй зөв сонгосон хүн л яг энийг мэдэрч чаддаг байх гэж байна. Яаралгүй зөв сонгосон. За би хоёроос бас нэг зүйлийг бас асууя. Бас нэг хоёр маань бас нөө залуу усуд ухраас бас энэ тал дээр бас өөрсдийнхөө бас нэг өөрсдийнхөө л бодлыг хэлсэн хэлэх байхаа гэж бодож байна. Тэгэхээр яг эмгэгтэй хүнийг яг зөв өнцгөөс зөв хайрлна гэж яг чиний бодлоор цогтойгоо хувьд юу гэж бодож байна? Бас намуна эрэгтэй хүнийг зөв хайрлах, зөв залж авч явна гэдгийг юу гэж бодож байна хувьдаа? Энэ талаар та хоёр нэг ууг нэг яриач те. Би хэлж өгөөч. Хаяр одоо яг эмгэгтэй хүнийг одоо би ингэж бодож, одоо битэрийн хувьд одоо за итгэлцэл бол битэр нэг нэгдээ итгэдэг болсон. Гар араасаа ингэж сураал байна. Одоо нэг нэг ойлгодог болж эхэлж байгаа. Бараг төгсөл шатн дээр одоо хүүхдтэй болохоор бас нэг шатгаж ярих байна. Эхлээд өөртөө энийг хайрлж байгаа, дараа нь итгэж эхэлж байгаа. Итгэхээс өн амар харддаг байсан. Тэгээд чи ингэдэ тгийж ингэдэ гэж сүулдэ битэр шийдсэн. Хойлоо нэг нэгнтэй итгэвэл итгэе, итгэхгүй бол болие. Тэгээд би өөр юу харанд айгүй дургу. Одоо олон хосуудыг хард салгаж байна шүү дээ. Яг үүндээ би шал өөрөн бодвол энэ яг юунд дээр тогтсон гэхээр итгэл дээр тогтсон шанс. Тэгээд битэр нэг нэгдэ итгэсэн чинь амар амар болсон. Ингээд тайвшраад за үнэхээр юм байна. Тэгээ одоо ингээд байж бод би одоо ингээд яг ажиллая гэж ингээд явж байгаа бод манай хүн яг анх чи над цаг гаргасан гэж уралдаж байсан. Тэгвэл одоо болохоор намайг юуны төлөө яваад юуг амжуулах гад хэний төлөө явжааг хэлэхгүйгээр дотор байгаа намайг ойлгодог болсон. Тэгээ энэ одоо ингээд ойлголцол одоо ингээд эцсийн байдлаараа шатандаа гараад дуусах юм бол их гоё болно. Тий. Тэгэхээр яг одоо юу хайрлаад байхгүйгээр тэр хүндээ итгээд тэгээд зөвөр ойлгоно. Одоо битүү нээс алдаа хайдаг. Яг хүн болгоо алдаатай. Тэгээд ямар нэгэн битүүр нэг юм хийх юм бол 50-50% алдаатай. Одоо нэг муухай зан чанараа айгүй сайн ойлгосон. Яг хэрэлдэж байгаа л за хоёлын хоёлаа нэгнээс алдаа хаагаад яах юм? Угийн тэ нэг нэгэндээ хоёлаа одоо тэ би одоо нэг найз дөрчл чи яагаан гэсэн а манай хүн гаргасангүй гэхээсээ илүүгээр за миний хайртай итгээрэй хайр нь ингээд гарчаад ирье ийм ажилтай ингээд окей гэж гарах нь одоо айгүй тийм харилцаг хэлбэр болгож байгаа. Цааштай явах харилцааг хэлбэр болгож байгаа. Одоо ойлголцлоо. Эцсийн байдлаар одоо ингээд эцсийн байдлаар дуусчих юм бол. Тэгээд бас дуусгүй байх л да олон жилийн амьдрал авах. Тэгээд баг багаар дуусгахаар хичээж байгаа юм тийм. Тийм байна. За намуна ингээд. За миний хувьд бол эрэгтэй хүнийг бол ер нь л эрэгтэй хүнийг бол ингээд амар хайрлах хэрэгтэй юм шиг санагддаг шүү дээ. Яг жоох хүүхчиг бүр яг бүрний яг ингээд нийлэх хүүхчиг байдаг аахгүй яг ингээд. Яг тэр цангийн мэддэг болохоор ер нь бол ингээд бүх юм дээр нь дэмжээд одоо ингээд аль бол хойлох хичээгээд одоо чи ингээд ингээд энэ тэгээд энэ гэхээсээ илүү яа юу миний одоо ингээд ивээр ойлголцдог. Чи яах гэж ингэсэн, яах гэж одоо тэгсэн ингээд ивээр бүгдийг ойлгодог. Тэгээд ер нь бол хоорондоо ингээд аягуулсаа ярилцдаг. Бүх юм одоо ингээд хасууд чи ихэнхдээ ингээд хоорондоо ярилцахгүй ингээд биенийхэн талаар ингээд нэг юм сөрөг бодол ингээд нүгэлдэчдэг хоорондоо. Тэнгүүдлээ дараа нь тэр нь ямар нэгэн байдлаар хойлоо гарч ирээд бибидэг хэрэлтэн одоо чи тэр үед ихсэн мэдтэйгээд шал өөр нөгөө дээр үед болсон юм аа ингээд сүхтөө тэхгүйгээр одоо ингээд шууд одоо нэг сөрөг сэтгэл төрсэн болвол тэрийг шууд хилчдэг. Тэг ингээд бибинээс огт юм нуухгүйгээр ингээд шууд үнэнгээр би зөвхөн хэлдэх үнэн энэ амир үг байж үнэн байхгүй бол тэр хичнээн чи юм нуугаад тэр чин дараа нь мэддэм аа гэдэг хэлж нухлагдчих ирдэм аа тэгэхэр чи зүгээр хоёла хоорондоо бүх юм илэн далан үнэн хэлцдэг байя. Тэгээ энэ занг одоо ингээд битүүр байлгадаг учраас одоо илүү хэлбэр тэгээд одоо бибиндээ битүүр бас бибиндээ айгүйх гоё үг хэлчихээдэг. Өдөр болхон ингээд одоо чатар ч юм уу утсаа бибиндээ үргэлж хайртай гэдэг үг хэлдэг. Одоо яг нэг аах бэ одоо ингээд аах айгүй гоё байж байгаа л гэр бүл болоод хүүхдтэй болоод ирэхээр нэг жоохон харилцааны ингээд хүндэрэд ирдэг шүү дээ. Тэгэхгүйгээр үргэлж анх ингээд бибиндээ дурлж исэн үешхий байхыг хичээвэл илүү хасууд юм одоо тэр гац жаргалтай үе нь илүү их ингээд бичих байх гэж үздэг. За ойлголаа. Яа, стак баярлаа. Таяртай ярилцсаа тест гойгоо юм сонсч авч байна тий. Тийм байна. Үнэн бай гэдэг. Энэ бас төшөөх дээрээ өрөө үгэн шүү дээ. Жижиг хилтгүү зүйл дээр тодорхой үнэнгээ шударга хэлчих юм бол дараа нь тэр нь амар олон үржигдэж ирж бөө хэрүүл болох шаардлагагүй болчих. Амар эдэх тий. Стак гоё юм. Манай. За манай ч тэгэл үнэн бай гэдэг амар үгштэй. Наад одоо баг нэг хагас чи. Одоо үнэн бай. Би ч нэг амар хөдөлгөөнтэй хааш яаш тий хаяа юм чи. За хайр нэг ингэж нэг одоо ингэж ингээ очлоо. Тэгээ сүлд яг тулаад
үнэн бай. Хот зүйл гэж хороод байхгүй чи хизээний зэрэг баригдна гэдэг зүр ингээд тархид өгчөж байгаа. Тэгвэл чи тэгээ амар нэг мэдрэмжтэй нэг хутлаа гэж үг юм мэдчихдэг. Амууд ингээд хутлаар байх юм уу? Ер нь бол амар ер нь ингээд мэдрэмжтэй юм шиг санагддаг шүү дээ. Цаад хүн ингээд бүр ингээд бүх юм ингээд мэдээд байгаа юм шиг. Тийш үү? Ер нь хосууд энийг аягүй сайн мэдчих хэрэгтэй юм шиг бас би бас боддог те. Тухайн үедэл нэг одоо те одоо аргалчж байгаа ч юм шиг тийм мэдрэмж өгч байгаа мөртлөө эргээд үнэнд гүцэгддэг те. Чи ингээд явсаар байгаа. А гүцэгдсэн үнэн бол хэд нуглагдаад том юм болоод очдог гэдгийг л аягүй сайн ойлгох хэрэгтэй. За. За. Одоо харин манай нэвтрүүлгийг үзэж байгаа маш олон за одоо насны явал ямар ч ялгаа байхгүйгээр олон хүмүүс үзэж байгаа. Тэгэхээр тэр бүх хүмүүс зориулаад заавал нөгөө манай монголчууд аль сүүлийн үед аягүй гоёлцсон шүү дээ. Заавал залуу хөхтөөс өөрөө дүү үнээс үг одоо зөвлөгөө авах гэж байх маах уу гэдээ тэр мэрч байгаа хайрцангуй сайхан гайгүй болцсон бэ нэлээ. Манай коментэр бол 40 гарсан настай гэр бүлийн хүмүүс зөндөө байгаа 30 гарсан настай 20 гарсан настай ч юм уу ингээл янз янзын асууд байгаа. Тэгэхээр тэдгээр бүх асуудтаа тоёрын зүгээс маш сайхан одоо ойлгох зүхаарсан эсвэл одоо тийм тоёрын хувьдаа баримтлагдаг өрөө ач юм уу те тэр бүхнээсээ гой хуваалцаад зөвл жишээ олгоод хэлвэл хорсын харилцаа талаасаа тэгээд ер нь бол битгий нэгнийг одоо за нэг битгий нэгнийг хардж агараа тэгээд нэгэндээ итгэж агараа нэг нэг айгу зөвөр ойлгоораа тэгээд нэгнээсээ үнэхээр би одоо ингээд намоногийн за харин зүг ингээд ярьчихъя заяа Намнаг 100% буруу байсан ч манайхан ууралсан ч би уурлах байдаг байхгүй юу? Энэ бол би зүгээр ингэж боддоо шүү дээ. Чиний сонгосон залуугийн чинь зөв сэтгэлээ тэнхээл гэж байна. Үнэхээр чи тийм тэнхээтэй хүн сонгоод тэр хүнээ шалгаад өөрөө яг үүнд эмхтэй хүн шийдтэй ч хинтээ амьдрахаа. Тэгээ дараа нь ингээд өөрийг бас зовоогоод байдаг тий. Яг бүр яг сэтгэлээ тэнхээтэй тий бас ингээд юмыг наа цаатыг ойлгодог. Юу ингээд өсчээд босоод ирдгүү тийм зөв хүнээ манайхан бас сонгоорой битгий яараарай цаахан гоо дуурал амьдр аяг тэ ажил бүтээ ачаа хин нэгэнд өртөө бол тэр ачаа хариул тэрнийхээ араас цаахан манай монголчуудад гэдэг 25 хүрчлээ чи хүнтэй суу гэдэг одоо өвгнүүд байдаг тэрийг би бол бас их буруу гэж боддог өөрөө бэлэн болчоод юмны наа цатлагыг учрыг ойлгодог болчоод ядаж жишээ нөгөө хүний чинь буруу байсан ч гэсэн нэг За цэр цаа. Тэмээт ирээдүгэ бодвол гээд очоод за найзаа уучлаарай. За хайрыгаа уучлаарай. Хоёул одыг муудалцаар хайчихад тэгэл нэг цаваах юм биш тэгэл. Үнэхээр хин нэгэн чамд хайртай бол чамаас чиний буруу байсан ч өө шамаас уучлалтгүй. Харин энэ уучлалтыг манай эмгтээчүүд маань айгуу гоё зүв ухаанаар юм болгон дээр за энэ уучлалтгүй шдэг гэхгүйгээр бас эмгтөө хүмүүс маань айгуу тийм гоё Монгол ухаан гэж байдаг шүү дээ. Эмэгтэйний хатуу ухаан гэдэг шиг. Аюу гай бас хүлээцтэй. За би яас чи юу хийгээлчлээ. Одоо бүх эмэгтэй хүн өөртөө мөрдөг шүү дээ. Би ч гэсэн өөрийгөө ойлгохгүй байх гэж. Ойлгохгүй хитэй хэрэгтэй. Шалтак тоочих хэрэггүй. Яаж хийж байгаа л уушлалтгүй. Үнэхээр хол явмаар өөр тэр хүнтэйг амьдрахаар шийдсэн бол уушлалтгүй. Чи тэрийг ялаад чаа чи юу ч хойчихгүй гэж хэлээ да. Тэгээ бүх хосоод та хайр үсээд манайх аюу гай монгол улсын аюу гай хөгжиж байгаа залуучууд аюу гай сэрэг тархин аюу гай болж байгаа тэ биднийг бас дэмждэг хүн их дэмждэггүй хүмүүс бас ингээд доош нь идэх хүмүүс их яг тэдэрт зүгээр зориулж үг хэлдэг тийм хүмүүс байж бид нар ялгардаг гэж боддтой тэгээд тийм хүн байж бас энэ хорвоо иргдэг байх ингээд шүүмжилдэг хүмүүс байж хорвоо иргдэг байх гэж боддог одоо шүүмжилхийн оронд миний найз гай босоод ажиллаад хөдөлмөрлөөд амьдралаа бүтээгээд цаахан амьдрах хэрэгтэй шүү. Ганц амьдрах гэж ирсэн юм аа. Ер нь бол ийм асуудад одоо хэлэхэд бэби нэг айгуусан танараа юу юуны тухайд гоо бас ингээд бити яараарэ амьдрал хийх айгуулах гэдэм бэлгээр дүүрэн хизээч одоо тавралшгүй зүйлс ингээд гарч ирдэг. Тэр болгонд айгуу бэлтгэлтэй. Тэр болгонд айгуу тийм одоо шантрахгүйгээр босч ирдэг байх хэрэгтэй. Тэгээ одоо цаах хүнээ айгуулсан тань тэнж агаад тэгээд цаашдынхаа амьдралыг бас бодоорой. Тэгээ юм болон бити ингээд одоо болохгүй байх бүтэхгүй байх гэж сөрөг тал руугаа биш илүү ингээд гэгээлэг байдлаас нь илүү хардаг. Тэгээ ер нь бол бас ингээд яг цутагийн хэлдгэр амьдрал би бэлэн болсон шүү гэдэг үедээ бас амьдрал зөвөл бас илүү зүгээр юм шиг санагддаг. Гэтэ бас амьдрал таашгүйтэй гинт ингээ ороод ирдэг. Гэтэ ер нь олвол цааш та илүү ингээ амьдралыг гоё гээлээр хараад
Тэгээд осод ирээд ингээ хайртай хүнтэйгээ уулзах юм бол тэр хүн ойлгоод би одоо эмгтэй хүн би ингээ уурлах хэстэй гэхгүйгээр нөгөө хүний бас илүү их ойлгохыг хичээгээд ингээ бас хөдөлмөрлөж ийж илүү амжилттай төрн илүү аз жаргалтай амьдрна гэж хэлээ. За ямар гоё юм бэ. За одоо харин та хоёрыгоо сайхан амлалтыг нь сонсгоё. Тэ. За өнөөдөр одоо сайхан яриаг. Тэ энэ сайхан ярианы араас энэ сайхан ярианы араас цогтой намуунаад өнөөдөр юуг амлах чадах вэ? Намуунаа эргээгээ цогтоод юу амлах вэ? Заавал тэр амлалт нь нэг том амлалт байх шаардлагагүй, гол нь тэр амлалтанда насан туршдаа хүрч чадна гэсэн тэг бодсон амлалтаар өгөх байхаа гэж бодчих. Хайр нэхэх үү. За. Амлалт. За. Хайр нь одоо та эхлээд бас ингэ тийм яг амьдралынхаа ганц амьдрах гэж ирсэн энэ хорвоод ирсэн ирээд намааг бас ингэ зөвшөөрөөд төлөвийн зөвшөөрөөд намааг бас нөхрөө болгоод ингэ тийм миний бас хүүхдийг бас ингэ тэгээд энэ том хариуцлагаар энэ том тийм том бас хэцүү зүйл яард ингэ бас хамт ирсэн байгуух баярлаа тийм ээ бас миний тийм яг дотор хүнийг тийм бусад зүйлс биш дотор хүнийг нь яг гой над итгээд ингэж ирсэн баярлаа тэрнийхээ ирээ хайрын чанга насан турш та хайрлаж хизээч орхихгүйгээр тэг хизээч юуш болсан харин орхихгүйгээр тэг беби хаан төлөө чиний төлөө ирээдүйд зөндөө гачрах бас хүүхдүүдийн хаан төлөө тийм хоёлаа хоосон онохгүй гадаа онохгүй тэгээд аз жаргалтай энийг төрөөр дүүрэн ямар ч асуудал тулгарсан хамтдаа зүгээр шийддэг айгүй тийм гоё сайн сайхныг үргэлж гоё биеэсээ гэж тий цацруулж яадаг бас тийм гоё гэр бүл бас болно шүү хоёул энд дэ хоёлоо тнийг зориг тавиад хайр минийхээ төлөө насан туршдаа зүтгэн юу ч хийжсэн хайр нь хоёрын төлөө гэдгийг миний хайр мэдж байгаа болохоор тийм ээ за ямар гоё юм бэ за тий болохоор зөвхөн бас би хизээч одоо хувирахгүйгээр чамайг хайрлна тэгээд хүүхдийнхаа үргэлж сайн ээж үйлэн ээж байна. Чинийхэн сайн эхнэр байна. Хизээч би одоо гэр орноо муха байхгүй. Хизээч чамдаа ингээд муха үхлэхгүйгээр үргэлж бас ингээд айлын бас эмгтэй өнг гэдэг утгаараа ажиглалтай. Тэгээ сайн сайхан байлгын л үргэлж чиний ард бүр ямар ч үе чамаа ингээд бүр амар хэцүү үед бүр ингээд байсан ч гэсэн би ард чинь ингээд зүрүүл чамаа би дэмжих болно. Тэгээд хайртай хайртай шүү. За оргой юм яа. За за нэг энийг л харах их дуртай. Энэ мөчл их гоё байдаг. Хосууд маань ингээд би биндээ амлалт өгөө тий. За тэгээ дээрэс нь энэ ингээд онлайн ертөнцид ингээд хадгалагдаад үлдсэн учраас бас том том амлалт өглөө шүү. Тэгээд эндээ болол мэдээж болол хүрнэ гэдэгт бол ихтэлтэй байна. За тэгээд төгсгөлийн нэг би нэг асуулт асуумаар байна. Дахиад нэг асуулт. За сүүлийн асуулт маань болохоор бид нар сая зөндөө гоё зүйлсийн талаар ярьлаа. Тэгээд одоо хүмүүс нэг сайхан урам зориг өгөх нэг асуулт байна. Та хоёрын харилцааны хувьд та хоёрын хамт байх хугацаанд хамгийн хүнд хэцүү үе нь хизээ байсан бэ? Тэгээд хэрүүнийг яаж давж гарч чадсан бэ гэдгийг энэ сайхан яриагаар нэвтрүүлгээ дуусгая гэж бодож байна. Тэгээд магадгүй та хоёрын хувьд өөр өөр нөхцөл байдал байсан биш магадгүй. Тэгэхээр тэр нэг юм санац. Хамгийн одоо харилцааны хувьд хэцүү байсан үе нь хизээ вэ? Эсвэл яг та хоёрын хамт байх үед харилцаа биш те хамтын амьдралын хувьд ч юм уу? Тэгээд тэрийг давж гарсан тэр тухайгаа. Миний ярих. Эсвэл яах вэ? Би ч бодотох. Яа, хүн төцөө ич юм байлаа. Тэгээд ихтэй яс штэ хүүхдтэй болохоос өмнө нэг жоохон харилцаа баг зэрэг ер нь бол баг зэрэг ингэсэн юм баггүй юу? Би тэр жоохон ойр ойрхон хилдчих гээл ойр ойрхон бибинд ууралчихал. Тэгэл ер нь бол тэгээ бибинд ингэ амар хайртай л бол ер нь бол ингэ ихчлэн хэцүү байсан ч гэсэн ингэдэг би бинийс ингээ холтмоор ингээ за энэ хүнээс бэлчдэг ч юм билүү гэж боддог уу ял ер нь бол зөндөө байсан. Гэхдээ ингээд хайртай л бол ер нь бол тэр хүнийх одоо алдаа төтбөр ингээд бүр амар бүр ингээд уучлалт болохгүй алдаа хийгээгүй л бол ер нь бол ингээд хайртай бол уучлалт юм бэлээ, хайрлт юм бэлээ. Тэгээ бит хоёрын хувьд бол ер нь хүүхдтэй болол ер нь бүх юм амар гоё л чигдэрсэн гэж. Бүүр илүүх, бүүр их аз жаргалтай болоод бүр ингээ хизээч хэрэлдэх хэрэггүй болсон бит хоёр. Яа тэгэхээр бид хоёроос үлгэр жишээ авах хүүхэд маань байгаа. Ингээ гизэн дотор байгаа ч гэсэн энэ чинь сонсож байгаа шүү дээ. Тийм болохоор бид хоёр одоо хүүхэдтэй болоод бүр илүү их ингээ бүх юм өмнө нь одоо яах гэж тийж хэрэлдэг байсан болоо гэж ингээ бодогддог болсон. Тэгээ одоо ер нь бол бүр огт бүр ингээ хэрэлдэхгүйгээр айгүй
гоё ядч хэрэгтэй байхыг илүү хичээдэг. Тийм учраас би нэг аягүй сайн сонс сурах хэрэгтэй. Бас нөгөө нь ингээд шууд ингээд уурлаад бибинлүүг уурлаад ээлгүүгээр яг яас яг юу нь болохоо байсан гэдэг дээр илүү их анализ хийх хэрэгтэй юм байна. Бас тэр тал дээр тийм. Яа, за миний хаягддаг хэцүү байсан. Хаягдсан шүү дээ. Йоо. Наа би чи хаягдаад фитнест яваад булчин суугаад бүр 2 сар хоёр сар ихтөө нэг хайж болдгоо шүү дээ. Ихтөө хүмүүс амар өнгө ороод би хаа суугаад бүр ингэ босоод ирдэг юм гэвэл тэгээд би надад итгээгүй л дээ. Угийн яаж итгэхэд дээ чи дүнгүйч нэг тэ нэг сар харилцсан. Тэгээ би болохоор шууд анх хараал за би энэ тэл суух юм байна. Энэ хүн л яг миний яг ихтэр болох хүн юм байна гэдэг. Тэгээ би шууд би энэ яг хилдэг байсан. Хоёлаа сонаа чи санаа зовт. Хоёлаа сайхан энэ төр нэг хилгэс. Манай хүнд яг тэр үед би яг чин сэтгэлээсээ хилдэг байсан. Тэгвэл манай хүн аа энэ яста хотлаа. Тэгээд бас нэг ингээд нэг сошиалар бичлэг хийдэг. Тэгээд ингээд олон охтой хөтэй тоглолт уусаар жоохон юу муутай. Жоохон нэр жоохон тааруу. Монголчууд ч нэг хараагүй юм биш харсан юм шиг ярьдаг хүмүүс байдаг шүү дээ. Оо наа чин тийм наа чин чамаар тоглолно мох нэг. Тэгээд би чи өөрөө яг доторх ингээд бодолтой үнэж хэлсэн. Тэгээд хаягдаад нэг 2 сарын хугацаанд би яг үнэхээр яг зөвхөн намаагаал хайрлаж агаал яг явсараагаал яг чин үнэнчээр явсараагаал эцээ цараа цараа үнэхээр чамд хайртай бол чиний араас насан дурстал гүн эрэхтэй хүн яг үнэндээ бол тийм амар тийм баг. Тэгээд залуучуудаа бас нэг хандаж нэг хэлэхэд би ингэж боддог. Одоо үеийн манай залуучууд амархан шантардаг болсон. Тэгээд яг юунаас шантардаг вэ гэхэд би бол ингэж шантардаг. Би бол хизээч ядарч шантарч байгаагүй. Хөдөлмөрлөө 3 хоног, 4 хоног, 5 хоног ингээ нойргүй ажилласан ч би ажиллаж чаддаг. Яг ингээд хүн ингээд ажиллаад ирэнгүүттэй найс нөхөд эсвэл ингээд хин нэг манай фэн эсвэл хин нэг нь те яг ороод ирэхэд хүн хүнээ шантраад байж санагдсан надад. Хүн өөр юм юунд шантардаг вэ юм? Би хаана ядаж султай цуцаад ингээд бүр ямж тэнхээгүй болсон ч хүн ингээд зорлоонтлоо явж яддаг. Тэгээд яг хажуу талаас нь яг нэг те гарч ирэл манай хайр наа тий шантраад байгаагүй л те. Би зөв яхана үеийнхэндээ тэгээ дүүнэртэй хандаж хэлж байгаа. Тэгээс ээж аваад те нэг жоохон охин ингээл гэртээ он цавал ороод ирэхт нь ингээл те чи нөгөө хичээлээ яасан гэх ч юм уу. Энэ бол яг хүнийг яг нөгөө нэг шантраадаг зүйл нь хүн юм болоо гэж бодсон. Тэгээ одоо бүгдээрээ тэгээ би ч айгуул юм ярих болохоор ингээд бүгдээрээ заста алий гэсэн тийм айгуул сони яриатай хүн юм болонго цаа бүгдээрээс те хий хичээе бүтээе зүтгий гэсэн үн. Тэгээ бүгдээрээ гоё шантралгүй те нэг нэгэндээ өргөлж урам өгөөд гоёс Монгол орноо бүгдээрээ за хөгжүүлж чадахгүй ч гэсэн сэтгэл дотор бүгд гоё хөгжүүлээ те дүүнэртээ үлгэр дуурайл болоод ах нар бидрийг та нар хийм бацаа нар эзээ ийм байсан гэж бүр хэлэхгүй болтол нь хийж бүтээж үзүүлээд тийм гоё урам зоригтой гоё сайхан гоё ирээдүг бүтээгээ сайхан амьдрцгаая бүгд нэг нэгэндээ өргөлж урам хайрлж нэг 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 гоё шантралгүй хамтдаа зүтгэя гэж хэлээ да. Тэгээд амьдралын хамгийн том билгийг олсон. За баярлалаа. Ямар гоё. За ингээд өнөөдрийнхөө хосын жорыг өндөрлөе. Өнөөдрийн хосын жороос маш их сайхан жоруудыг та бүхэн бас тэмдэглэж авч үлдсэн байхаа гэж бодож байна. За тэгээд орсон өөрсдийнхөө жорыг нин уугуу бас бидэнд хуваалцаж бас олон шинэ хосуудад бас ганц бие усуудад өөрсдийнхөө жороос танилцуулж чиглэл өгсөн тоёрт маш их баярлалаа гэдэг. За тэгээд утгагүй маалгах гэж байгаа юм тий. Бие сайн бэлдээрээ. За тий амжилт хүсье. Баярлалаа. Аа баярлалаа. Тэгээд бас юу танаа гэр бүл бас үнэхээр их баярлалаа. Тэгээд олон хүмүүс бас энэ хосын жорыг үзэж олон хүмүүсийн хайр нэгээд унтарсан бол буцаж ингэж бас бадмалдаг баг. Тэгээд битүүрээс ингэж одоо сайн ингэж нүд өдрөө гараад ингэж ярьсан чинь бүр илүү хайрлагдсан чинь яг гоо тийм гоо юм гоо гой инээрэг гой цацарч байна. Тэгээд бас энэ хүн нэвтрүүлэг бас үдсэн бүх хүмүүс бас ингэ гой инээрэг авдаг байх. Тэгээд ийм хүн бас одоо ингэ энэ ч юм уу хөрөнгө мөнгө юмас ч ингэ зээч ямар нэгэн юмар энийг одоо хэмжиж одоо энийг үнэлж болдгоо энэ зөвхөн яг нэг яг энэ хосын жар гэдэг нэвтрүүлгээс энэ гой сэтгэлийн гой таашаал их гой авч чаддаг. Тэгээд энэ хүн гой бас энэ гой сэтгэлийг бас үнгүү өгдөг бас хоёр ахагч ажилтай үнэхээр баярлалаа. Хоёр олон зал олон залуучуудад олон Монголд бас хүмүүс зөв хайрыг зөв үйлдэлийг зөв амьдралыг бас ойлголж өгч байгаа бас бэлгэлж байгаа хүмүүс шүү баярлалаа.